За сайн байцгаана уу? Арай минь төргий. Өнөөдрийнхээ онлайн сургалтыг эхлэе. За манайхан онлайн сургалт руугаа ороод ирээрэй. За бид нар одоо ямар ч байсан онлайн сургалтынхаа 6 удаагийн сургалт явуулсан байна. Өнөөдөр 7 дахь сургалтаа хийхэд бэлэн болоод байна. За энэ сургалт бол мэдээж анхны одоо хөтөлбөрийн дагуу 30 хоног явах ёстой. За 30 хоногийн хугацаанд өдөр бүрийн сургалтууд, за дундуур нь бол видео, хичээлүүд, ярилцлагууд гэсэн олон зүйлээр одоо хөтөлбөр байна үргэлжлэнэ. За миний дуу сайн сонсогдож байна уу? Манайхан дуу сайн сонсогчвол одоо 5 гэсэн тоо комент бичээд өгөөрэй. За өнөөдрийн сургалтын сэдэв бол компани Боломжууд. Энэ Форевер гэдэг компани нь ямар боломжийг бусдад гишүүдтэй олгод юм бэ гэдэг талаар ярилцах гэж бэлдсэн байна. За хичээлээ эхлэхөө. За нэгдүгээрт Форевер компани бол хүнийг одоо эрүүл сайхан урт настай ад жаргалтай амьдрах боломжийг бэлтгэл одоо боломжийг олгодог. Яагаад гэхээр энэ компани бол гайхалтай 100 настын 300 гаруй төрлийн бүтээгдэхүүнтэй. За хүн төрөлхтөн бол 100 настыг угаасаа шүтэж ирсэн. 100 наст бол хүнийг эрүүл, урт наслах гадаад дотоод талаас нь одоо ахуйн талаасаа ч гоо сайхан талаасаа ч гэсэн тийм ээ хүнийг эрүүл инх уртдаа наслах бүхэл одоо зүйлийг байгалаас агуулж өгсөн юм гайхамшигтай ургамал байт юм байна. Тэгэхээр манайд бол за хүнийг одоо манай энэ 100 настын одоо энэ алаа бол тийм ээ цэвэр 100% 100 наст гэдэг энийг уухаар мэдээж бүх биеийг эрүүлжүүлдэг. За 5 цул эрхтнийг эрүүлжүүлдэг, эд эсийг төлжүүлдэг. За тэгээд хотоодны шарх, илэгний өрөвсөл маш сайн. Яа тэр манай нэг хамт ажилладаг хүүхний маань нөхөр бас уурхаад ажиллаад хотоодны шархыг өндрүүлсэн байгаад хор тавдрын 1-р зэрэгт очсон байснаа мэдээд энэ алаанаас за 9 сар уусан. Жох өндөр тунгаа. Тэгээд ерөөсө хотоод нь ямар ч асуудалгүй сайхан идэгсэн ийм гоё үр дүнгууд байгаа. За дараагийн лайваар бол үр дүнгуудээ ярина. Та бүхэнтэй хаваалцсан гэж бодож байгаа. За хүүхдийн витамин гэдэг. Одоо энэ хүүхдийн хоол тэжээлийн дутмагшилд ордог ч юм одоо тий витамин энэ минерал авч чадахгүй байгаа, хүнснээс авч чадахгүй байгаа хүүхдүүд, за хоолнд дургүй хүүхдүүд, дархлаа муутай хүүхдүүд энд манай энэ витамин бол маш сайн хүнсийн нэмэлт хийжээд болдог. Гоё амттай, аюу олон ширхтэй. Нэгээс одоо 2 насны хүүхд, 0-оос 1 насны хүүхд ч юм уу бол баг 2 сар хэргэлцдэг. За жоохон том хүүхдүүд нэг сар хэргэлдэг юм гоё витамин байдаг. За энэ ханиад томооны үед бол дархлааг нь сайжруулахын тулд за хүүхдтэй энэ витаминыг авч өгвөл зүгээр. За томчууд маань болохоор энэ дархлаагаа сайжруулах абсорбент С. За энэ С витамины орцтой ийм маш мундаг гоё хэвэгтэй ийм гоё витамин байдаг. Энэ бол одоо яг бидний одоо том 13-аас дээш насны хүүхдүүд ч юм уу 15-аас дээш насны хүүхдүүд ууж болно. Бүх насныхан ууж болно. Дархлааг маш сайн дэмжиж өгдөг. Бас гоё судсыг цэвэрлж өгдөг. За тэгээ бас хордлогыг тайлж өгдөг гэд ийм гоё амттай ийм үйлчлэгээтэй гоё сайхан амттай ийм витамин байна. За дээр нь манай гайхамшигтай гоё О байдаг тий. Энэ бол эмчилгээний зорилтоор хэрэгжилж болно. За алааны яд цэцэгнүүр гэлэн О гэж үздэг. За энийг энэ манайхан бас мэддэг болсон бэлээ. Монголын ард түмэн аягүй хэрэгэлдэг болсон. За тэгэхээр шүдний палан унахгүй. Ягаад тэгэхээр гэлэн О. За хоёрдугаарт хоолой өвдөд бас зайлчдаг. Энд чинь алаад тамч өрөвсөл дараад байгаа байхгүй. За тэгээд бүүлний өрөвслийг эмчилчин дээр нь шүд сулрахаас одоо сэргийлж чаддаг. За мэдээж шүдийг цайруулна ийм гоё О байдаг. За тэгэхээр ийм гоё бүтээгдэхүүнтэй компанид болохоор эрүүл мэндээ сайжруулаа тий. Бусад бүх зүйлээ ахуй хэрэглээ гоо сайхнаа авчих гайхалтай бүтээгдэхүүнтэй учраас энийг хэрэглэсэн байхад таны эрүүл мэнд, таны болон гэр бүлийн эрүүл мэндийг хамгаалж чаднаа. Энэ бол манай компани хамгийн ихний гоё боломж юм байна. За одоо та бүхэндээ слайдаа наашин томруулчих. Слайдаа гоё харуулад ярив. За тэгээд гоо сайхны ийм гоё маскууд байдаг. Дааврын тэнцвэрийг хадгалдаг Реал жилиг гэдэг гоё бүтээгдэхүүн байдаг. Хүүхнүүд мэн, октоодын мэн одоо хөхийг гоё томруулдаг гэж гоё үр дүнтэй өргөдлийг арилгадаг. Олон жил 7-8 жил одоо
гэр бүлтэй болоод үр хүүхдтэй болж чадаагүй өр Монголын маань гişүн гоё энэ Ариал жилийн бүтээгдэхүүн уугаад үр дүнгээ үзээд одоо үр хүүхдтэй болсон юм гайхалтай түүхүүд бол маш их байгаа. За тэгэхээр манай бүтээгдэхүүн ярих юм бол их байгаа. Тийм учраас одоо дараа нь ямар боломж байдгийг да. Өөрөө хэрэглэхээс гадна бусад хүмүүст эрүүл мэнд бэлгэх боломж. За өөрөө хэрэглээд гоё таалагдсан үр дүнгээ угаасаа бид нар цааш нь өөрийнхөө найз нөхөд ах トゥ за тэгээд танихгүй хүмүүс ч байсан те эрүүл мэндийн асуудалтай ч юм уу тийм хүмүүст бол маш их санал болгодог. Тэгснээр тэр хүмүүс мань хэрэгэлдэг, тэгснээр гоё эргүүлждэг, тэгээд эргээд баярлдаг. За энэ бүтээгдэхүүн бол тэгээд үр дүнгээрээ одоо хөтлөө явчих тийм да. Олон хүн цааш нь түгээгдээд амнаас ам дамжаад ингээд явдаг. Энэ бол бусад хүмүүст эрүүл мэнд бэлгэлэх бас боломж байдаг. За гуравт нь мэдээж гоо сайхны удаан хадгалах боломж. За манайд гоос алаа суурьтай маш гоё гоо сайхны бүтээгдэхүүнүүд байдаг. За Sony гоо сайхны ком гэж бий. За тэгээ Infinity гээд за тэгээ мэдээж арьс арчилгааны бас гоё бүтээгдэхүүнүүд байгаа. Батгтай арьс одоо юу гэдгийг те нөсөө толботой арьс эдэр хэмжилдэг. За тэгээ манай гоо сайхны ком бол энэ дэлхийн мессийг одоо 10 гаруй жил ивент итгэж байгаа. Манай ерөнхийлөгчийн дэлхийн мессийн энэ тэмцээнд одоо авахсан зургийг харж байгаа бах тийм ээ. Тэгэхээр энэ гоо сайхны ком бол ерөөсөө тэр гадар хайрцаг сав баглаа бодолтой гол нь чанар нь байдгүй манайх. Хамгийн гол чанар ерөөсөө доторх найрлага бүтээгдэхүүндээ байдаг. Ихэнх нь 100-аас орсон бүтээгдэхүүнүүдийг хүмүүс их илүү үнэтэйгээр худалдаж авдаг, илүү сайн гэдгийг ойлгодог. Тэгэхээр манай компани бол ерөөсөө 100 насны компани учраас 100 настаар одоо ёстой жинхэнэ тэр зодсон гэх юм уу тэр бүтээгдэхүүн бол цэвэр 100 наст байдгаараа илүү үйлчлэгээтэй. Тэгээд тийм их үнэтэй биш. Гадар байгаа зарим гоо сайхны ком ч сав баглаа бодолтод хамгийн үнэн шингэсэн байдаг шүү дээ, тийм ээ. За тэгэхээр манай компанид ажилласнаар та гоо сайхны удаан хадгалах боломжтой байна. За дөрөвт та албан ёсны компанид хууль ёсны бизнес эрхлэх боломжтой. За тэгэхээр шууд худалдааны компаниуд, одоо сүлжээний компаниуд гэж зөндөө байгаа шүү дээ Монгол улсад. Тэгтэл тэр нь яг албан ёсоор Монгол улсад орж ирсэн юм уу? За эзэн хийн, захирлын хийн мэддэхгүй ийм компаниудад манайхан аягүй эрсдэлт хийж ордог. Тэгэхэд энэ компани бол албан ёсоор дэлхийд данстай, бүртгэлтэй, дэлхийн шууд худалдааны холбоонд бүртгэлтэй. За тэгээд Монгол улсад бас албан ёсны ийм компанид ажиллах бол боломжтой болж байгаа. Энэ сайхан ажлын байр байна гэсэн үг. За Форевер компани тавьж танилцуулахад яг Америкийн Аризона мужийн хамгийн том компани. За Америкийн хамгийн хурдан өсөлттэй компаниудын 6 дугаар байранд явдаг. За хувь нийлүүлэг компани дотроос Америкт number 1 гэж нэгт явдаг. За дэлхийн тэрбумтэн за нөгөө айхтар Билл Гейтстэй одоо юу гэдгийг тэр бүх тэрбумтнуудын нэгдсэн тийм гоё тэрбум долларын клуб гэж байд юм байна. Тэрний гишүүн. За ийм гайхалтай нэр төртөө дэлхийд таанстай танигдсан ийм компанид албан ёсны бизнес эрхэх боломжтой. Энэ бол гайхалтай боломж. За Монгол улсад 11 оны 9 сарын 27-нд салбараа нээсэн. За энэ Америкийн нэгдсэн улсын 100% хөрөнгө оруулалттай Форевер Products компани албан ёсны гэрчлэгээ байна. За цаана манай ерөнхийлөгч өөрөө ирж Монголын салбарыг нээсэн ийм зургуудыг харж байгаа. Тэгэхээр энэ бол албан ёсны компани гэдгийг бас та бүхэн ийм гайхалтай компанид ажиллах нэ. За 5 дугаар боломж нь юу байд юм бэ гэхээр мэдээч эерэг сайхан сэтгэлтэй гайхалтай хамт олонтой болдог. За гэртээ одоо тэтгэр суусан ч юм уу эсвэл ажилгүй хүмүүс бол хамт олонгүй маш хэцүү байдаг штэ. Тэгэл одоо нэг уйтгартай гэрийн тийм авгаа одоо ганцаараа байна гэдэг бол мэдээж хэцүү, найз нөхдөдгүй, хамт олонгүй байна гэхэд. Тэгэхээр бид нар болоод би ч гэсэн бас нэг хэсэг яг тийм байсан бэлээ тэр үеийг бол хүн болгоно л тохиолдог. Тэгээ энэ Форевер компанид орж ирснээр бол маш гайхалтай сайхан эерэг сэтгэлгээтэй, инээсэн, сайхан аз жаргалтай, амжилттай ийм гоё хамт олонтой болсон. Энэ бол гайхалтай. Энэ бүх насныхан ажиллаж болдог. Нас хүйс хамаагүй, мэрэгжил боловсрол хамаагүй. Тэгэхээр гэртээ буюу одоо ажилгүй байгаа ч юм уу за ямар ч байсан сайхан хамт олонд орохыг хүсчихвэл манай хамт олонтой ирэхэд бид нар үнэхээр энийгээ сайхан тосоод авнаа гэдгийг хэлхийг хүсэж байна. За тэгээд дэлхийн бүх улсын гайхалтай амжилттай сайхан найз нөхдөд болох боломжтой. За хамт олон бол нэг тийм найз нөхдөд дотн сайхан харьцаатай, жаргал зовлонгоо хуваалцсан, аж жаргалаа хуваалцсан, амжилт бүтээлээ хуваалцсан ийм сайхан найз нөхд гэдэг бол энэ бас хамгийн чухал зүйл. Тэгэхээр Форевер компани энэ боломжийг бас олгож өгдөг. За энэ бидний Мексикийн Канкунд тийм ээ орон орны Форевержүүд оройн пати хийжсэн, өдөлтийн пати хийгээд за тэр байгаа зураг байна. Манай баяр цэцэг би хэн байна тийм Дари маань байна, сонин пил гэдэг.
За ингээд бид нар аз жаргалтайгаар гоё нөхөрлж найзалдаг, чатаар холбогддог тий. Хил устай бол одоо дэлхийд даяар сайхан найз нөхдөд болдог ийм гоё боломжийг манай компани олгодог юм байна. Олгодгоо. За манай хамт олон, миний багийн хамт олон. Бид нар мэдээж бие биенээ танихгүй л хүмүүс энэ нэгдсэн. Зарим нь интернетээр тий сошиалар танилцсан, зарим нь яг хөө миний хамаатан найз нөхөд байсан. За ингээд сайхан нэг хамт олон нэг баг болж сайхан ажилладаг. Энэ бол үнэхээр гайхалтай. Насан туршдаа одоо ингэж найзлал нөхөрлөх сайхан найз нөхдөд болдгоо. За манай бид гурав байна. Аз жаргалтайгаар сайхан зураг авахсан. Өөрсөндөө аюу гоё нэрхсэн шүү дээ тий. Хамт төжтэй хамттай гурав гэд. Бид гурав одоо насан туршдаа гоё бизнесээ өргөжүүлж нэгчнээ одоо биенээсээ хамаардгүй багчсан бизнесийн гоё түншүүд болж харилцан бие биенээ нөхөж хамтарч ажиллахаар ингээд шийдсэн байгаа. За 7 санхүүгийн эрхчлөлөөр хүрэх боломжтой. За энэ бол аюул чухал. За өнөөдөр хүн мөнгөгүй бол нэг ч алхахгүй тийм ээ. Гэр бүлээ дижээж чадахгүй одоо яадгийн тий орон гэрнийхээ байр савныхаа мөнгө төгрөгөл цаашлаад хүний хэрэгцээ бол мөнгөөс шууд хамааралтай гэдэг хүн болгон мэднэ. Тэгэхээр санхүүгийн эрхчлөлөө гэдэг бол бас өөрчлөл. Зүгээр нэг өдөр хоногоо өнгөрөөсөн мөнгө бол бас өөрчлөл. Тэгэхээр яг одоо ажилтай төрөлтэй хүмүүс бол мэдээж цалингаа аваад амьдралаа болгоод явж байгаа нь үнэн. Гэхдээ зарим хүмүүс бол тэр нь хөрөхгүй л байгаа бах тийм ээ. За тэгэхээр санхүүгийн эрхчлөлөнд хүрнэ гэдэг чинь өөрийнхөө хүссэн юмыг авчдаг тийм ээ. За ресторанд ороод менюг нь харахгүй, мөнгийг харахгүй биш ээ. Үнийг харахгүй хоолой захиалаад идчихдэг. Дуртай орон руугаа нисэх. За өөрийнхөө хоббиг хөгжүүлэхэд мөнгө зарчдаг. Ээж аавдаа тусалчдаг. Ядарсан завсан хүнд мөнгө өгчдөг. За тэгээд хоримтлалтай юу гэдэг тэр бүх боломжийг л мэдээж санхүүгийн эрхчлөлөг их байх л та. Тэгэхээр Форевер компанид мэдээж өндөр цалинтай бид нар одоо дундад цалин минийх нэг 7-8 сая байсан нодлонгийн дундад цалин. За анх бол нэг 2-3 сая. За мэдээж 100,200-аас л эхлэн штэ. Тэгээд нэг жилийн дараа нэг 2-3 саятай ч юм. За зарим хүн бол 3-4 сарын дараа л 2-3 саяын цалинтай хүрчдэг. За энэ бол Форевер компани өгж байгаа цалин урамшуул бол биднийг санхүүгийн эрхчлэлд хүргэх боломжтой. За энэ дээр би хамтрагч хоёрын зургийг тавьсан. Манай Дарима 12 сая 244,395 төгрөгийн бонус авсан байна. Энэ хэдэн сарын бонус ч юм тийм ээ. Нэг амжилтын байр дээр гарсан зургийг тавьсан байна. За энэ манай Сара лидер маань 8 сая 135 мянга төгрөгийн 2012 оны цалин биш ээ. 12 онд орсон учраас энэ 19 онд л бидний байр дээр авч ирсэн зураг байна. Тэгэхээр энэ бол одоо бас сүүлийн 19 онд бол баг энэ 2015-аас 25 саяын хооронд цалин авсан би юу сайн мэдж байгаа. Нилээ эртний зураг. Тэгэхээр бол энэ бол төсөө ажилтны одоо 2-3 жилийн цалин гэл одоо баг сард нь авж байгаа болж байгаа. Энэ бол гайхалтай санхүүгийн боломж гэж хэлэхээс өөр юугүй. За тэгэхээр энэ одоо багийн системээр явдаг бизнес. Энэ их мөнгийг яаж олдгийг мэдээч хүн л өөрдөж болохгүй. Энэ гайхалтай бүтээгдэхүүнийг хүмүүс санал болгоод за тэр хүмүүс нь идэж хэрэглээд за дараа дараагийнхаа хүмүүс бас санал болгоод тэд нь бас таалагдвал мэдээж идэж жуун хэрэглэн тэ тэгсээр байдлын өөрийн гэсэн хэрэглэгчтэй болдог. Өөрийн гэсэн хамтарч ажиллах хүмүүстэй болдог. Тэрийгэ бизнесийн хамтрагч нэрлэдэг. Тэгэхээр өөрөө ганцаар энэ компанид орж ирсэн бол яах нь вэ? Нэг мэдгтэл одоо ингээд 4-5 найзаа оруулаа. 4-5 найз нь өөрийн найз хамаатан юу гэдэг нь те гişүүдээ үүсгэхэд нэг мэдгтэл таны баг команд 40-50 хүнтэй болсон байдаг. За 40-50 хүн маань өнөөдрийн энэ мэдээж энэ оог хэрэглээд үзсэн хүн бол энэ оогоо угаад өөр оогоор ууч чадах явждаг баг. Тэгэхээр яах нь вэ? Борлуулалт одоо багийн борлуулалт буюу таны хүмүүсийн эдэлж хэрэгжилж авж байгаа тэр бүх зүйлээс бол таны багийн оноо цуглаж идэг. Тэр багийн онооноос та цалин авчдаг. Тэгэхээр мэдээж хамгийн их мөнгө бол энэ багийн системээр ажилласнаас орж иждэг. Та зүгээр л нэг алаа зараа яваадах юм бол мэдээж тэр 8 сая 10 сая төгрөгийн цалин олж авч чадахгүй шүү дээ. Тэгэхээр энэ бизнесийн утга учирыг ойлгоод өөрийн гэсэн баг командыг үүсгэснээр яах нь энэ их мөнгөний урсгалыг бий болгож өгдөг байх нэ. За энэ бол Форевер компани маркетинг гэсэн үг тийм ээ. За тэгээ энэ олон хүмүүс юу авч вэ гэдгийг одоо ингээд өдөр-өдрөөр нь сар өдөртөө нэр устай ингээд компани сайтн дээр биднэрт нэг сар болгон цалингийн тайлан гараа явьчдаг. Хизээ хэн авсан тийм ээ. Тэр болгоноор нь ингээд ард нь бонус цалингууд нь бодоо явьчдаг. За тэгээ хамгийн сүүлд ингээд $6,000, нэмэгдэл цалин $400, нийт цалин $6,000 гэдэг ингээд цалингийн тайлан гараа явьчдаг. Тэгэхээр бол
энэ олон хүмүүс мэн тухайн сард юу худалдаж авсан юм бэ? Тэрнээс л энэ цалин өсдөг учраас баг командаа өргөжүүлж дэлхийд даяар зөвхөн Монголда биш тийм ээ. Өөрийн гэсэн хэрэглэгчийг, бизнес хэрэглэгчийг л олноор бүрдүүлэх нь энэ бизнесийн утга учир шүү тийм аа. За дэлхийд даяар бага бүрдүүлж болно. Энэ бол ганцхан Монголда биш гэж ойлгосон тийм ээ. За эндээс бол яг өөрийнхөө Англиас, Америкаас хаанаас одоо цалин орж ийн, хаана хэн ажиллаж ийн гэдгийг бүгдийг энэ өөрийгөө хяндаг бас 360 градус гэсэн тийм файл юу байдаг, сайт байдаг. Тэрийг татаж аваад өөрийгөө хянаад явдаг. Өөрийнхөө бизнесийг хянаа явах боломжтой. За Монголда ажиллаад дэлхийн бүх орноос нэмэлт орлого олох боломжтой гэж тийм ээ. Одоо Америкийн компанид салбарт ажиллаж байгаа бид нар. Тэгээ Монголда ажиллаж байгаа, гэр орондоо ажиллаж байгаа. Тэгсэн мөртлөө дэлхийн аль улс орноос цалин бонус авдаг. Энэ бол гайхалтай зүйл. За бид надад Англиас цалин ирдэг, Америкаас ирдэг. За өөр хаанаас иржлээ? Европын 2-3 орноос цалин ирдэг. За тэр цалин маань энэ чимэдгчээ гэдэг одоо миний аавын нэрэлтэй чимэдгчээ гэсэн энэ Форевер компани бонус карт гэж байгаас энэ картанд орж ирдэг. За анх бол ингээд цалин гарангуут энэ карт ирдэг. Дараагийн сарын цалингууд бол энэ картанд ороод яваад иддэг. Тэгэхээр Форевер компани бас нэг гайхалтай боломж нь зөвхөн Монголда ажиллаад дэлхийгээс цалин авч болдог. Энэ маш гайхалтай боломж. Ийм боломжтой компани бас байхгүй ховорлол гэдэг гайхалтай тийм ээ. Зөвхөн Монголын компани бол Монголоос л цалин авна шүү дээ тий. Хаа байсан дэлхийгээс цалин авна гэж байхгүй. За тэгээ 9 дахь боломж нь юу вэ гэхээр мөнгөн хуримтлалтай болох боломж. За мэдээж өндөр цалин бонус авсан хүмүүс яах нь вэ? Мөнгө хоримтлуулна шүү дээ. Бүгдийг нь юугаа дуусгачих, өрөө дуусгачих. За бидний энэ гой зураг байдаг юм л да энэ 10 хүн нийлээд тийм ээ 2 сая төгрөгөөр нийлээд нэгэндээ 20 сая төгрөг өгөөд ингээд жилдээ 10 сар тойроо явна шүү дээ тийм ээ. Нэг хүний эхний сард 20 саяг аваад дараагийн сард нөгөөх нь аваад ингээд нийллэг гэж ярьдаг шүү дээ. Дээр үе тийм байсан. Тэр нийлгээр ингээд 2 саяар нийлж ирсэн бид нар. Тэгээд суглуулад мэдээж эхэнд нь хэн авах уу, дараа нь хэн авах уу гэд би л 3-т авч ирсэн. За энүүгээр 20 сая төгрөгөөр манайхан чинь одоо миний энэ Дэнсмаа гэж байгаа энэ хүн бол тэгжсэн. Тухайн сар 20 сая аваад, дээр нь жилийн эцэг ногд лашгүй аваад тэгжээл сарын цайдан ороо нэг сард бүр 50-60 сая төгрөгтэй болцсон гэж байгаа. Тэгээд баг тэрийнхээ байрныхаа урьдчилгааг өгөөд бас шинэ байр авч ирсэн. Тэгж хүний бас ажил амьдралд нэмэр болдог. Би эндээ гоё ингэж тусалдаг юм гоё нийлэг зохион байгуулдаг юм аа манайхан. За цаана тэр пүжэгийн ээлжин дээр л авсан юм шиг байна. Тэр бас нийлэгнийхээ мөнгийг бариад сууж байна. За сүүл рүү ч анхандаа ч яг эхлээд ингээ мөнгө авахдаа бэлэн аваад зураг авах гэсэн сүүл рүүгээ ч тоохоо байсан. Тэгэл данс руугаа шилжүүлээл яваад байсан. За бидний энэ 20 саяг 1 сард гинэ. 200 саяг 10 сард гэсэн өрөөтэй нийлэг хийжсэн байна. Одоо тэгээд бас үргэлжлээд явж байгаа. За тухайн үед хэрэгтэй хүндээ бас тэр 20 сая өгчдөг. Заавал бас хуваараараа сугалж байгаа ч гэсэн бас хоорондоо тохирох боломж тохирж исэн бид нар. За энэ сар би авчи, дараа сар чи авчих гэдэг ч юм уу тий. Бас тийг тохирцоо яагаад ингэ явж исэн. За тэгээ өөр 5 саяын цалинтай байж хүн 2 саяар нийлнэ шүү дээ. Тэгэхгүй бол тухайн сарда нөгөө бүх мөнгө өгчих юм бол бас амьдралын нөгөө хэрэгцээний дангаж чадахгүй учраас өндөр цалинтай учраас бид нар ингэж 2 сая төгрөг нийлж чадчихсан юм аа гэдгийг бас хэлэхэд таатай байна манайхаа. Тэгэхээр манайхан ийм өндөр цалингийн төлөө Форевер компанид бас ажиллахад ерөөсөө маш хурдан одоо хамтарч ажиллаад бид нар одоо зааж сургаад энэ өндөр цалинд хүрэх үнэн боломжтой шүү гэдэг хэлмээр байна. За 10 дахь боломж улс их орондоо өөрийн хувь нэмрээ оруулж иргэн хүний үүргээ нэр төртөө биелүүлэх боломжтой. За бид нар яадаг вэ гэхээр мэдээж цар бүрийнхээ бонус цалингаас дотроо төлдөг. За одоо энэ хүн амын орлогын албан татвар гэж цэнгэр дэвтэр нөгөө дүүргийнхаа татврын албанаас авцраад бөглүүлчихдэг байхгүй. Тэгээд цалин буула ард нь 10% дотроо суудгаа явж ирдэг. За энд бол жишээлбэл 14 онд 108 сая 127 сая төгрөгийн цалин авсан. Татварт нь мэдээд 108 сая 10.8 саяын татвар төлсөн байна. Энэ 127 саяас 12 сая 784 мянган төгрөгийн татвар төлсөн байна. За тэгэхээр жилдээ энэ хүн чинь 27 сая төгрөгийн татвар төлсөн байна гэсэн үг улсад. За 27 сая төгрөгөөр яадаг вэ? Бараг бүтэн жилдээ за бараг 10-аад хүний цалин тавьчих юм шүү. Нэг хүн жилдээ 9 сая төгрөг авдаг. За 3-4 хүний цалин тавьчих мөнгийг нэг л хүн зөв улсын төсөвт татвар маягаар төлж чадж гэнэ гэсэн үг манайхан. За ийм учраас мэдээж манай
компаниг бол нийслэлийн татрын албанаас за маш сайн татвар төлөх, шилдэг татвар төлөх гэсэн үнэмшлэхүүдийг жилд болгон авч идэг. За миний нэг талархлын юу байна лээ. Энэ 18 онд та төрийн алтан санд нийтдээ 3.7 сая төгрөг төлсөн байна гэдэг ингээд талархлын бичиг байд юм билээ. Угаасаа нөгөө бидний нөгөө tax гэдэг нөгөө татрын албанд бүртгүүлсэн байдаг шүү дээ, тий. Тэндээсээ хуулаад та нар өөрсдийнх нь татрыг ингээ харчж болдог. Тэгэхээр ямар ч байсан улсдаа татраа төлдөг ийм шудраг сайхан ажил хийдгээ. За ер нь Монгол улсад Форевер компани байгуулагдсанаас хойш 8 жилийн хугацаанд одоо 9 жилийн тайлан гарааг байна. Нийтдээ бүтээгдэхүүн импортын татвар 4.5 тэрбум төгрөг, нэмэн урдгийн албан татвар 13 тэрбум 982 сая төгрөгийн татвар төлсөн байна. Хүн амын орлогын албан татвар 7.2 тэрбум төгрөгийн татвар төлсөн байна. За нийтдээ 25.7 тэрбум төгрөгийн татварыг улсын төсөвт 8 жилийн хугацаанд оруулчихсан байна. За энэ бол үнэхээр маш том компани хийдэг. За алтны өдөр ч юм уу одоо юу гэдгийг их л том компани хийдэг борлуулалтыг манай зүгээр л нэг юм бүтээгдэхүүний нэг үнэтэй бүтээгдэхүүн манад байдгүй шүү дээ. Угаасаа нэг хамгийн үнэтэй бүтээгдэхүүний 200, за хамгийн бага бүтээгдэхүүн 5000, 100000 шүднё. За юу гэдгийг те савн, шампунь иймэрхүү зүйл зардаг компани ийм их өндөр татвар төлсөнд бас бусад компаниуд их гайхт юм билээ. Танах юу зардгийг одоо машин механизм зарддаг юм уу, юу гэдгийг те байшин бариа зарддаг юм уу, тэр компаниудад дүүцэх зорилгыг одоо улсад төлснөөр манай компани үнэхээр бас гайхагддаг. Тэгээд ер нь намынгийн дараа энэ татвар төлөлтөөрөө за банкар үйлчлүүлдэг байдлаараа бас намынгийн дараа бичигдээд яваад идэм билээ. Хаан банкны шилдэг татвар юу вэ? Шилдэг картаар үйлчлүүлэгч байгууллага гэдгээр ер нь намынгийн дараа манайх тэгээд бусад шатхуун түгээгсэн Петраус эдэр явдаг гэсэн шүү. Тэгэхээр үнэхээр шудраг тэгээд улсдаа хувь нэмрээ оруулж аваа. Ийм компани буюу компани гишүүд байна бид нар. За 11 дахь боломжийг би юу гэж хэлэх гэж байна гэхээр за ийм орлоготой санхүүтэй татраа төлдөг хүн бол банк санхүүгийн итгэлтэй түнш болдог. За бид нар тэр голомт банк ирж үйлчилдэг. Хаан банк ирж үйлчилдэг. Бид нар одоо банкн дээр очиж үйлчлүүлэхээ болж штэ. Бид нар дээр ирээд за манай ийм картыг та авах уу? За бид нар Америка экспресс картыг хамгийн багадаа 25 сая дээдлэн тэгээд 50 сая 80 сая эрхтэй кредит карттай энэ бид нар ямар ч барьцаа баталгаагүй манай Фореверийн 20 гаруй лидерүүдэд өгсөн. За энийг дагсан гоё карт гэдэг тэр Priority Pass гэдэг карт нь болохоор яадаг вэ? Дэлхийн гадаад дотоодоор аялж байхад яг нь VIP үйлчлэгээ авдаг. За онгоцны буудлуудын лаунжуудад өнгөө үйлчлүүлэн. За дэлхийн том зочд буудлуудад яг 50% хөнгөлөлтөд үйлчлүүлдэг ч гэдэг юм уу. Яаралтай амьлгийн тусламж авах бол өнгөө очиргүй үйлчлүүлдэг ч гэдэг юм уу. Тэр олон улсын өндөр зэрэглэлийн VIP American Express картыг маш олон хүн эзэмшдэг. За тэгээ мэдээж бид нар яг компани зарлаар явждаг болохоор тэр онгоцны юу мэдээж буудлууд дүнтэй орохгүй л дээ. Гэхдээ ер нь олон эрхтэй юм байлээ. За Монгол ч гэсэн ингээл олон том дэлгүүрүүдэд American Express картаар ирээд өнгөө үйлчлүүлээрээ биш өнгөөг нь тэдэн хувийн хөнгөлөлтөд үйлчлүүлээрээ гэсэн маш их мэйлээр ирдэг. За энэ бол гайхалтай бас нэр хүндтэй бизнесмен гэдгийг илэрхийлж байгаа бас нэг зүйлээ. За хаан банк бас саяхан ламаг өрөөндөө байхад бас уцтаад тэр сүүлийн гарч байгаа тэр алтан картны дээдлийн карт гэсэн карт авчирч өгсөн. Тэгээд энэ картыг эзэмшдэг хүн бол за энэ дээр бол арай өөр зураг байгаа шүү. Тэр картыг эзэмшдэг бол хувийн өөрийн санхүүжтэй болох юм байна. Банкны зүгээс зөвлөгчтэй болдог тийм. Тэгээ мэдээж бүх банкнд хаан банкнда очиргүй үйлчлүүлдэг VIP үйлчлэгээ авдаг юм гоё мундаг картууд өгсөө. Тэгэхээр энэгээр бол бас бидний орлого ийм төвшөнд хүрсэн байна л гэдгийг нотож харуулдаг байгаа. Бодвол нөгөө компани том захирлуудын хэмжээнд үнэлэгддэг болсон байна. За 12 дахь боломж бидэж хөдөлмөрийн алдраа төрдөө хөндөөлөх боломжтой. За манайхаас маш олон хүмүүс одоо айн баяруудаараа хөдөлмөрийн алдар за залуу алтан медаль за юу лээ худалдааны тэргүүний ажилтан за манай эмч алтан гац одоо залуу бизнесмен за дарин мам нь бас нэг түрүүн би зургийг олсонгүй залуу бизнесмен гэсэн ийм гоё медалуудыг авсан байна. Энэ бол одоо явандаа ер нь алтан гац маш олон хүн авах. Яагаад тэгэхээр маш сайн татвар төлдөг, маш олон хүнийг бас ажилтаа болгодог гэсэн үг шүү дээ. Бид нар чинь бас нэг талаар ажил олгогч нар болчиход байгаа юм тий. Тийм учраас
Энэ их гоё боломж. Мэдээд би л хуучин янз бүрийн ажил хийж явах тийм медаль задал ингэртэй зүүж үзээгүй. Тийм учраас энэ компаниас бол мэдээж баг алан газар автлаа ажилланаа гэж бодож байгаа шүү дээ. Тэгэхээр олон хүнд бас энэ ингэрээ цоолно гэдэг бол гоё зүйл шүү дээ. Тэгэхээр энэ компанид ажиллаж ингэрээ цоолж төрдөө үнэлэгдэх ийм гайхалтай алтан боломжийг бас олгод юм байна. За 13 дахь боломж нь юу гэсэн гэхээр мэдээж аялал. Дэлхийн олон сайхан улс орон, байгалийн сайхнаар хайртай хүмүүстэйгээ аялаж зугаалах боломж. За энэ бусад компанид бас байхгүй шүү дээ. За багш хийхэд таныг одоо нэг жилд ингээл 2 3 компани төсвийн зарлалаар аялуулаад юу яагаад идэггүй байх л та. Нэг хаяа нэг хагас бизнесэнд манай багш нар эмч нар их 90 явдгийг би бас мэддэг. Тэгэхээр энэ боломжууд компани өстө үнэхээр гайхалтайгаар олгодог. За үн төлбөргүй хосороо жилд 2 3 4 хэд ч авж байна. За манайд ер нь аль бисний баг 6 аялал амралт хийдэг шүү дээ. Бид нар нэг тэр болгоныг ярих болохоос төв компани зарлаар 2, дээр нь дотоодын аялал, за тэгээ спонсоруудын аялал, сапир цолны аялал, за дэлхийн нээлттэй багийн гишүүн болчод ахаад аялал гэдэг. За энэ аялал бол бусад компаниудтай үнэхээр байхгүй. За ер нь төрийн байгууллага, төсвийн байгууллага, хувийн компанид байдгүй ийм гоё аяллыг бэлгэлдгээрээ бас гайхалтай боломж гэж хэлж болно. За энэ одоо маш аз жаргалтай тансаг зэрэглэлээ аялал гэдэг л да. Түүнээс зүгээр нэг ядруухан визгүй орнуудаар явуулахгүй л да манай компани хамгийн одоо дэлхий дээр байгаа үзэсгэлэнтэй сайхан газар хамгийн өндөр шалгуураар давж визийг авдаг газруудаар явуулдаг. За энэ бол бид нар Америкийн виза аваад эрхээ аваад онцныхоо пледийг аваад захирлаасаа гардаж аваад байж байгаа зураг байна л да. Нодлонгийн зураг байна. За манай Форевер компани бол өөр гэсэн гоё Боинг онгоцтой. Энэ онгоцоор биднийг юу лээ 2005 онд 15 онд л тэр өөрийнхөө үйлдвэрийг үзүүлэх гэж Сан Францискод байсан гişүүд аваад Даллас руу нисгэж исэн ийм гайхалтай онгоцтой. Өөр ингэсэн онгоцтой байна гэдэг чинь энэ компани бас бэр чадлыг харуулж байгаа. За тэгээд манай баярууд болсон орнуудыг та нар харсан байх. Өмнөх лайваар бас олон зургууд аяллаа түүхийг ярьсан учраас тийм ээ. Одоо эндээс ч маш олон орноор аялна. Аялал бол үнэхээр хүний амьдралын бас салшгүй хэсэг. Хүн зөвхөн Монголдоо сайхан амьдарч болно. Гадаадд очиж хар ажил хийхгүй. Монголдоо сайхан ажиллаад тэгээд гадаад дотоодоор аялал зугаалахыг л би бол эрхэмлдэг. Тэр л хүний амьдралын хамгийн аз жаргал байх. Түүнээс хүний нутагт очиод хөлсний ажил хийгээл 5 3 цаас олоод эрүүл мэндээ алдаал. Одоо миний 10 жилийн найзуудаас маш олон хүн Солонгост ажилд эрүүл мэндээ алдсан шүү дээ. Үнэхээр харамсалтай. Тэгэл нэг агаар нь таарахгүй хүүтэн сэрүүнтэй энэ боолын ажил хийж байгаа юм шиг байна. Тэгж ажилд энэ хорвоог дуусгаад яах вэ? Эрүүл мэндээ алдаж хэдэн цаас болоод тэгсэн даруул Монголдоо сайхан ингэж ажиллаад тэгээд дэлхийгээр үн төлбөргүй аялал зугаалах бол хүнд төлөвлөлтний бас нэг сайхан зүйлээ гэж бодож байна. За бид нар усан онгоцны аялал нөгөө 15 давхар усан онгоцоор аялж исэн тий. Европын газар дундын тэнгисээр тэрний одоо 11 давхар тийм гоё халуун хүүдэн одоо уснууд нь янз янзын бассейнүүд байдаг. Энд гоё аз жаргалтайгаа нэг өдөр аялсан гоё сайхан зургууд байна да тий. За энэ Карибын тэнгисийн ирэг дээр за энд бол очиод өстой ангаж ирсэн нэг бүх юм нь өнгөө. За тэгээд энэ бассейнд нь сэлэл одоо нарлал байж хажууд ирэл ундаа авах, вино авах, виски авах, морож идэхүү гэж үйлчлэгч нар нь яадаг. Ягаад тэгэхээр энэ угаасаа л энэ амралтанд амрах юунд нөгөө хоол унд нь бүх юм орчдөг учраас бүх төрлийн арх за тэнд чи одоо юу байдгийг бүх юм өнгөө байсан. За манайхан бол маш сайхан амраад ирсэн. За Оросууд маань мэдээж Украинчууд их байсан. Тэд нар бас жоохон халцсан тэр юмнууд арх мэрхнээс нь жоохон амсцсан тэгэл явж байна. Монголчууд бол яг мэдээж манайхнаас мэдээж тэр Оросуудын дайчин мэдээж тэр арх мэрх айхтар үнтэй юм нууж чадахгүй шүү дээ. Тэгэл сайхан морожингийн нийтэл усанд сэлэл тоглоол энэ бассейн дотор чинь Форевэрчд юу волейбол тоглоол ингээл нэг сайхан амарсан. Их гайхалтай аялал болсон. За мэдээж виз гэдэг чинь айгүй чухал. За манайхан ч одоо янз бүрийн орны виз авах гэж одоо бөө асуудал болдог. Хүн амьд мөнгө өгөөл тэгэл алдаа зарим нь гараад зарим нь гарахгүй тийм. Манайд бол тийм байхгүй. Тэгэхээр Америк, Англи, Швед одоо юу гэдэг Шенгений маш олон хүн виз авсан. Энэ бол бидний улс орнууд хүлээн зөвшөөрж байна. Консулд хүлээн зөвшөөрж байна гэсэн үг тийм ээ. Бусд орны консул хүлээн зөвшөөрөгдөж байна гэдэг чинь бас энэ ямар хүн бэ гэдгийг бас өөрийгөө болсон байна. Одоо яаж
сайд одоо юу гэдгийг тийм ээ орлоготой мэдээж тэр танд очиод хар ажил хийхгүй үлдчихгүй өндөр цалинтай хүн мэдээж Америкт ч шал угаагаал тэгээ Солонгост ч бол тэр боол ажил хийхгүй л дээ. Тэрийг бол харж байгаа учраас ингэж виза өгж байгаа. За тэгэхээр энэ визний асуудал бол бас нэр хүндийн баталгаа тийм ээ. За ийм гоё боломж олгодог. За манайх одоо удахгүй 9 сард ийм гоё бүргэд менежерийн аял буюу энэ Бахамас гэдэг арал руу усан онгоцны гоё крүүз аялалд 9 сард явнаа. Энд бол маш олон манай хүмүүс явна. Энэ бол маш гайхалтай аялал болно гэж бодож байна. За бас нэг боломж 15 дахь боломж. Дэлхийн ашигаас өндөр ногдол ашиг хүртэж Монгол улсынхаа нэрийг дэлхийд суурьтуулах боломжтой. За тэгэхээр дэлхийн ашиг гэхээр Форевер компани чинь 170 орнд бараагаа зарж байгаа бүтээгдэхүүнээ борлуулж байгаа. За тэрний жилийн ашиг гэхээр өстө тоонд багтахгүй тоо байгаа. За би баг тэгж боддیں۔ Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн одоо юу гэдгийг жилийн орлуулалт нэг 7.8 тэрбум гэж би сонсч ирсэн. За арай удлаа яж магадгүй шүүжлээ. Тэгэхэд Форевер компани бол дэлхийд даяар зарж ин тийм энэ алыг борлуулж байна. Тэгэхээр тэрний ашиг бол одоо маш их тоо байгаа. Түүнийхээ нэг 3% фонд агуулгад л 26 сая, 24 сая, 25 сая доллар жилийн эцэст гишүүдтэй ногдол ашиг маягаар хуваарлдаг. За тэгэхээр энэ бол бас бусад компани төдийлөн байдаг. За шагнадаг л байх л та. Тэгтээ тэгж 25-6 сая доллараар таардаг компанитай сонсоогүй. За үүнээс мэдээж нэг 7-800 орчим хүн аваад авдгийг. За үүнээс манай энэ гамбат литрийн нэг 88,412 долларын чек байна. За энэ мэдээж чек авахта төрийн далбаг намируулаа. За дэлхийн тайзан дээр Монгол гэдэг нэрээ гаргаад Монголын гамбатар лидер. За тэгээд Монголынхаа далбайг бариад энийг хөнгө авнаа гэдэг бол бас үнэхээр гайхалтай. За тэгэхээр Монгол улсын нэрийг дэлхийн одоо бүх орны хүмүүс харж идэг 170 орны хүн зээр нь мэдээ зураг телевизорд одоо юу гэдэг сошиал бүх суугаар цэцэгж идэг. Тэгэхээр Монголын гамбатар, Монголын дарима, Монголын амраа гэд гарах шиг ийм гоёг нэр алдрыг дуурсах боломж манай компани байдаг. За тэгээд эндээс Монголд сайхан дээлээ өмсөд Монгол төрийн далбайг намируулад дэлхийн одоо бизнесийн олимп шиг ийм сайхан тайзан дээрээс олимпийн тайзан дээрээс та улс орныхаа нэр хүндээ гарах боломжтой ийм мундаг лидер болох бизнесмен болох боломжийг энэ компани бас олгод юм аа. За тэр одоо манайхаас ч 3 тэрбумтан гарцсан. За энэ араас маш олон тэрбумтан гарч байгаа. Зүгээр жил сарын цалин нэг 20-30 сая за дундж шүү дээ. Дээдлэн 40-50 сая ч хүрч байгаа. Тэгээд жилийн эцэстээ нэг 100 гаруй мянган доллар шагналд аваад байна одоогоор. За одоо 4 сарын 14-нд манай компани байр болоход энэ чекүүд бол улам өснөө гэсэн. Бид нар одоогоор мэдэхгүй байна. Тэр тухай ил зарлана. Бүр өндөр тийм ногдол ашиг авах юм байна гэж бид нар одоо мэдээж хийсэн ажилдаа дүгнэлт хийгээд хараад хүлээгээ сууж байгаа. За энэ маш олон чекүүд за 3,000, 4,000, 5,000-аас эхлэн тэгэл өссөн шүү дээ тийм ээ. Маш олон хүн авах боломжтой. Жил ажиллаад авдаг. Жил болгон авах боломжтой юм гоё чек байдаг. За энийг Натали Келли гэдэг нэг бүсгүйн тухай би бас нэг ярих гэж бодсон юм. За энэ бүсгүй бол ерөөсөө 2014 онд авсан чек нь 45,762 төгрөг байгаа. За дараа нь 15 онд 682,000 доллар болсон байна. Жилийн дотор яаж өсч вэ? 45,700 доллар чинь 682,000 доллараар өсөж байна. За 16 онд тэр оныг харж байна. 16 онд 1 сая 7,000 доллар авсан. За ингэж хурдтай энэ бизнесийг хийж өсгөж болдог. 2 хүүхэдтэй орон гэртэй болох боломжтой байна л гэдгийг би анх удаа олж харсан л гэж өөрөө ярьж ирсэн. За тэгэхэд одоо бол яг долларын сайт. Хоромхон хугацаанд долларын сайтан болцсон бүсгүй баг. Тэгэхээр энэ бол агуу боломж гэж хэлэхээс юу гэх вэ? Юучгүй, гэртээ ажилгүй ийм байсан бүсгүй мэн өнөөдөр яаж ийн? Ийм сая долларыг авдаг гайхалтай том мундаг бизнесмен бүсгүй болсон байна. Одоо мэдээж хүүхэд гаргасан бас сайхан хань ижилтэй болцсон байна. За энэ герман залуу 16 онд сая 100,000 доллар авч 17 онд сая 174,000 долларын чек авсан байна. Долларын саятан бол маш ордон болоод байгаа. За энэ хүний нийт долларын чек нь 11 сая доллар хүрсэн байна одоогоор. Тэгтээ ахаал аавна шүү дээ. Насан туршдаа аавна. Дараа нь үр хүүхдтэй өвлүүлээд аавна. Тэгэхээр энэ Форевер компани одоо юугаар бол алтны уурхай бол мэдээж дуусахгүй.
өөрөө л ухаж чадвал одоо хэдийн хэмжээнд алт алдуурах боломжтой юм агуу том алтны үйлдвэр гэх юм уурхай гэх юм энэ компани тэгж нэрлэж болно. За нөгөө бүсгүймийн зураг ахад гараад ирлээ. За энэ яа. За манай компанид дэлхийн од, хөл өмгийн од одоо маш том их хурлын гишүүн байсан ийм олон хүмүүс ажилладаг шүү. Тэгэхээр Монголын хүмүүс мань бас жоохон юу штэ одоо би л одоо ийм хийхгүй би нэг дарга болно гэж жоохон амбицтай штэ. Тийм биш ээ. Энэ компани бол дэлхийн хэмжээний компани. Дэлхийн маш олон орны маш мундаг хүмүүс ажилладаг шүү. Тэгэхээр тэр утгаар нь бас сайхан судалж уншиж одоо шийдвэрээ гаргаж ажиллаарэ гэж хэлмээр байна. Зүгээр нэг жижигхэн компани биш шүү. За энэ хүний тухай яриул их урт түүхэлтэй. Энэ яг анх бол энэ хүн найз нь 10 жилийнхэн найз нь нэрэд санал болгосон байгаа. Форевер компанид ажиллаж гэд. Тэгсэн чинь яасан гэхээр өөрөө 50-ны тэрбумт л та одоо өөрөө маш олон компьютерийн дэлгүүртэй, маш олон караоке, ресторантай юм хүн байсан. Тэгээд найз нь орж ирэл би энэ бизнесийг чамд санал болгож чи энэ хамтарч ажиллая гэдэх хаана би ийм том дэлгүүртэй ийм баян хүн яхаар би чиний нэг шүдний оозаараа явж явах ингэж хэлээд ингээд татгал заад хэдэн удаа тэр найз нь хөөгдөж гараад дахин очисороод хамгийн сүүлд юу гэжэлсэн гэхээр та бол яг ингээд компьютер зар нэг компьютерийг хүн аваад хэдэн жилдээ ч буцаж авахгүй. Энэ шүдний овол гоо сайхан бол яг өглөө угаан, маргааш нь угаан. За хүүхнүүд минь гоо сайхны будгийг бол өглөө дөрвчил, маргааш нь оройн угаачдаг, ахаал дөрвдөг. Энэ бол маш хурдан иргэдэг юм байт юм байна. Гэт ингээд ятгаад байсан баа. За тэгсэн чинь яг за тэгвэл одоо би юу яа да. Тэр компани чи Америкт очиж үзье. Тэгээд шийдвэр гараа гэх. Тэгээд Америкт очив. За тэгэхэд мэдээж манай ерөнхийлөгч тарилангийнхаа талбайн гадаа хүлээж авсан гэж. За алаа бол ерөөс зах хязгааргүй одоо тийм өндөр одоо яг болцсон гүйцэтсэн далаа шиг тийм алаан тарилангийн талбайны гадаа хажууд одоо энэ хүнийг манай ерөнхийлөгч хүлээж авахд бол ерөөс маш гүн сэтгэл төрсөн гэж ярьж ирсэн. За тэгээ мэдээж компани ойлгосон мэдсэн учраас эргэж ирээд нөгөө бүх ресторан, бүх хоолны газар юу гэдэг компьютерийн дэлгүүрүүдэд хаацсан. За тэгэнгүүт мэдээж найзууд нь энэ жандум гэдэг хүн байхгүй юу? Жандум Америкээс ирээс галзуурцсан гэж хэлжсэн баг. Тэгтэл үгүй. Өөрийнх нь хийж байгаа бизнес л том гэж үзчихсэн бол орлого нь өндөр байсан бол энэ бол миний тэр бизнесийн хажууд өчүүх юм аа гэдгийг л тэр хүн ойлгож ирсэн баг. За тэгээд одоо мэдээж 20 гаруй жил ажиллаж байгаа. Европт гараагүй компани ороогүй байхад энэ бол Форевер 1.8-т байсан. Мэдээж долларын сайт нь болцсон. Одоо энэ охиндоо өвлүүлээд явж байгаа. Мэдээж нэлээд өндөр настай 70 гарсан юм хүн байт юм аа. Тэгэхээр энэ нь бол зүгээр бас ажилгүй хүний нэг төр зүрийн одоо юу гэдгийг ажил гэж зарим хүн бодож магадгүй үгүй гэдгийг л хэлэх гээд байгаа. Яг тэгэхээр маш том бизнестэй хүн ч гэсэн Фореврийн бизнес рүү тэр бизнесээ хаяад орж ирж болдог. За тэгээ энэ бизнесийн нэг онцлог нь уламжлалт энэ хүн хэлжсэн байгаа. Миний хийжсэн бизнес та яагаад энэ одоо эмблемийн буюу бизнест орсон бэ гэхээр за миний хуучин хийжсэн бизнес бол томрох тусмаа улам хэцүү болж идэг. Улам хэцүү ачаалттай стресстэй болж. Энэ Фореврийн бизнес бол томрох тусмаа улам амархан болоод миний хийх ажил баг үлдэхгүй болцсон. Тэр нь их надад таалагдсан гэж улам л амар амгалан сайн сайхан болж исэн учраас би энэ Фореврийг сонгосон маа гэж хэлсэн байт юм билээ. За мэдээч за энэ ноогдол ашигтай дахиад нэг хэдийн юм хэлэхэд ер нь 12 оноос 18 оны үед манай Фореврийн гишүүд жилийн эцсийн ноогдол ашиг 678 сая доллар авч ирсэн. 19 онд 11 хүн 201,084 Америк долларын ноогдол ашиг хүрчээсэн бол одоо 20 онд 20 хүн за зүгээр мэдрийн тооцоогоор үржилсэн байдлаар 500 мянган доллар. За баг тэрбум 200 мянган төгрөгийн ноогдол ашиг авах тооцоотой байгаа. За энэ тооцоогоо бол тооцоог нь энэ ноогдол ашигаа энэ 4 сарын 14-нд авна. За 20 хүн тэрбум 200 сая төгрөгийг хувааж авах нь. За энэ бол мэдрийн 19 онд ажилласан үр дүнгээр өгж байгаа Форевер компани ноогдол ашигын дүн. Одоо 14-нд болох энэ баяр дээр бид нар энэ хэдэн доллар авах яг нийт дүнтэй хэд авахын гэдгээл бид нар тэр үед л мэднэ. Тэгэхээр та нар энэ Форевер компани онлайн лайв амьд одоо юу гэдэг вэ? Пати буюу шоу хөтөлбөр одоо дайны дэлхийн бүх хүмүүс үзнэ. Дайны дэлхийн чуулган гэдэг энэ онлайн шоу хөтөлбөртэй баярын арга хэмжээтэй бас хамт бай гэвэл бидэртэй холбогдороо бид нар танд тухайн үед нь линкийг явуулнаа. 14 оны Монголын цагаар 18 цаг байдал эхлэх юм байна.
За мэдээж ийм сайхан цалинтай орлоготой байвал гэр бүлийн амьдрал аз жаргалтай доктортой байх нь ойлгомжтой. За энэ бүсгүй биес бахархдгийн тэг $713,000 чек авчаад те ямар маадар алах чинь те ямар гоё алах чинь ямар аз жаргалтай байна. Мэдээж хань ч гэсэн хайрлаж байгаа. Тэгэхээр гэр бүлийн амьдрал мэдээж санхүү мөнгөн дээр тогтно мэдээж тийм учраас ийм сайхан аз жаргалтай байх боломжийг бас манай компани олгод юм аа. За энэ чекүүдийг та нар мэдж байгаа. За энийг яаж манай даримаа лидер маань энэ анхны чек нь $3,500 авчихсан байна те. Одоо хэд авах вэ? 20 гарах бах те. Би бол тэгж бодож байна. За сараа лидер минь $10,000 авч ирсэн, $6,000 авч ирсэн гэд. Маш олон чекүүд байдаг. За энэ жилийн авах 20 хүний нэр байна. За энд бас миний нэр явж байгаа. Тэр амар жаргал гэд. Хэдийг авах одоо мэдэхгүй 14 л мэдэн дээ. За мэдээж энэ баярууд нар маш их бэлэг өгдөг. За бэлгийг бас өнгөө өгж байгаа бэлгийг бас боломж гэж харж болох л ингэж бодоод би оруулсан. Маш их бүтээгдэхүүн. За тэгэл гахалтай бэлгүүд өгдөг. За тэр картууд нь дандаа бас тухайн үед хэрэглэх мөнгө өгдөг. За цорын ганц тань зориулсан гоё бэлгүүд өгдөг. За бас энэ бол гахалтай зүйл өгдөг. За бусдыг амжилтанд хүрэх боломж өгдөг. Мэдээж ганцаар амжилтанд хүрэхгүй багийн системээр явдаг. Багийн хамт олноо удирдаад тэдрийг амжилтанд хүргээд яваад тахт л өөрөө амжилтанд хүрдэг ийм гоё тогтолцоотой энэ бизнесмен. Тэгэхээр манай багийнхан бас баяр дээр цолоо аваад ингээд байж байгаа зураг байна. За манай багийн нэр бол Форевер Leaders Team гэдэг нэртэй. За би нэг онцлогтой нь яг бусдаас түрүүн аливаа юм хийх дуртай. Хий гэсэн юм тэр доор нь хийх хичээдэг. Тэгээ манай багийн ураа болохоор бүхний төрөнд бүгдийг их л гэдэг ураатай баг байгаамаа. За Фореврийн гишүүдийн орон сууцнд орох боломжтой. Энэ бол бас орон сууц нийгмийн асуудлыг шийдэж өгдөг компани байгаа. За энэ орон сууц маань одоо гаднах юуныхаа цаасыг хуулаад байж гэн өнөөдрийн байдлаар авсан зураг байна. За энэ байранд бол манай Фореврийн шинэ хуучин бүх гишүүд орох боломжтой. За мэдээж цалин өндөртэй юм чинь сар болгон гэрээ байгуулад ингээд сайхан орон сууцаа сайжруулад орон сууцг нь орон сууцаа авах боломжтой юм сайхан орон сууц барьж байгаа. Энэ бас гайхалтай боломж юм. За автомашинтай болох боломжтой. Бүр цоогоош нь гоё хүссэн автомашин авах боломж байдаг. Манай тэрэнд бүр тусаа хөтөлбөр байдаг. Машинаа сайжруулаа гэсэн. За манай даримаа лидерийн гоё машин байна. 2299 гэдэг аюу гоё дугаартай. За Фореврийн төв авсан гадаа байна тийм ээ. Цаашин машин аваад бидний 3 жил унаал дараагийнхаа машиныг аваад ах тийм гоё машины хөтөлбөр гэж байдیں۔ Дараа судлаараа. За тэр энэ хөтөлбөрт бол хүн болгоно Фореврийн машин дээр хадах юм гоё логотой машин дээр хадах юм гоё лого өгж байгаа зураг нь. За цагийн өргөчлөө гэр бүлдээ зарцуулах эрхчлөө бол чухал. Өглөө 8-аас оройн 8 хүртэл ажиллаад хэдхэн төгрөг цалин аваад ингээ явж байгаа хүмүүс бол маш их байгаа. Цагийн эрхчлөө. Энэ бол аз жаргалтайгаар гэр оронтойгоо ээж аавтайгаа өр хүүхдтэйгээ байх эрхчлэг компани бэлгэлдэг. Заавал одоо цаг бүртгүүлэл хурууны хийгээгүүл ингээ явдаг тийм хатуу ажил биш. За тэгэд манай эцэг эхүүд бас өр хүүхдтэй санхүүгийн чадвартай мундаг аав ээж байхыг мэдээж хүсэж байгаа. Зарим хүн төдийлөн тийм байдгүй. Сургуулийн төлбөр, за наацхийн хэрэгцээ, хүүхдүүдийн чинь одоо орчин үеийн хүүхдүүд чинь мэдээж сайхан утас хэрэглэхийг хүсэж байна. Гоё компьютертэй байхыг хүсэж байна. Өшөө байдгийн гоё хувцас сунар идэлж хэрэглэхийг хүсэж байна. Бусад хүүхдүүдтэй адилхан байхыг хүсэж байна. Тэгэхээр зарим аав ээж бол тэгж чаддгүй. Тэгэхээр Форевер компанид орсноор та санхүүгийн чадвартай мундаг эцэг эх байх боломж бас байна. За энэ манай нэг лидерийн зураг байна. Дэлхийн түвшний бизнесмен, дэлхийн түвшний бизнесмен болох боломжтой. За дэлхийн лидерүүдийн зураг байна. За энэ дэлхийн лидер болчих юм бол яадаг вэ гэхээр ерөөсө бүх дэлхийд тань. За хоёрдугаар Форевер компани маркетингийн бодлого янз бүрийн одоо тийм юмд хүртэл саналаа хэлэх хэрэгтэй. За жил болгон компани захиралтай нөгөө гоё боёнг онгоцоор 10 хоног зугаалах одоо үнгүү явах ийм гоё эрхүүдтэй ийм мундаг хүн болдог. Ерөөсөө энэ компани манай ерөнхийлөгчний гэр бүлийн гишүүд дотн найз нөхөд болдог. За ийм гоё боломж бас байна. За тэгээд өр хүүхдтэй маш том хизээш дампуурахгүй бизнес өвлөх боломжтой. За манай компани мэдээж ID дугаараа өвлөгдөө явдаг. За энэ Шведийн залуу байгаа Магнус гэд мэдээж ээж нь энэ бурхан болгоос өмнө энэ маш том олон багийг бүрдүүлж гиснээр өнөөдөр энэ хүн
энэ бизнесийг өвлүүлээд жид болгоно 200 300 мянган доллар шагнуулаа. За сарын цалин мэдээ 100 мянган доллар тэрнээс дээш байдаг бах. За ингээд дэлхийд даяар одоо бага бүрдүүлээд үргэлжлүүлээд явж байгаа. Тэгэхээр энэ манай бизнес бол өвлөгддөг бизнес. Зүгээр нэг хоосон нэр айдад дугаар өвлүүлэхгүй маш их амжилттай ажиллаж байгаа баг команд, аялал, жилийн эсрэг шагнал одоо юу гэдэг маш их юм өвлүүлдэг. За үүний бодит жишээ бол энэ Шведийн залуу байна. Тэгэхээр хүүхдүүдтэй нэг хоёр өрөө байр, нэг хашаа байшин, нэг машин өгөхгүй нөгөөдөл нь булаацалтаад одоо тийм бас Монголын амьдрал байгалах тийм ээ. Тийм байхгүй. Асар мөнгөний урсгал маш том олон одоо банк юм шиг тийм итэмүүд юм шиг тийм мөнгө урсч идэг юм гоё мөнгөний урсгал том бизнесийг өвлөлдгээрээ бас гайхалтай боломж юм аа. За буйны үйл ажиллагаанд оролцох боломжтой байдаг. Сайн үйлс хийдэг бид нар мэдээж за баяр дээр очихоор мэдээж ядуурлын эсрэг гэсэн юм гоё будаа савлах үйл ажиллагаа явуулж идэг. Монголдо ч гэсэн бид нар сая энэ хорооны вирусын үеэр 30 сая төгрөгийн хандив тусламж 35 сая төгрөгийн хандив тусламж үзүүлсэн. За гişүүд өөрсдөө өгсөн компани өгсөн. За миний зүгээс л 300 гаруй мянган төгрөгийн бүтээгдэхүүн өгсөн байсан. За хувь хүн өсөж дэвжих боломжтой. За мэдээж энэ компанид орж ирснээр бид нар одоо хүний өмнө юм ярьж одоо тайлбарлах сургалт их ямар ч тийм мэдлэггүй, туршлагагүй зүгээр л нэг тийм одоо хүн байсан. Одоо бол мэдээж тодорхой хэмжээнд өс дэвжиж байна гэж харж байгаа. За багийнхнаагаа бас сургаж байгаа юм сургалтын хэсгээс та хүнд үзүүлж байна. Энэ долгормын агш минь хилтгэл тавьж байгаа зураг, сургалт хийж байгаа зургууд байна. Тэгэхээр хувь хүн бол маш их олон зүйлээр өсч өгчдөг. Мэдээж хандлага өөрчилдөг, муу зуршлаасаа салдаг. За тэгээд бусад хүмүүс нөлөөлөх чадвар за юу гэдэг маш олон зүйл баг командаа удирдах гээд манлайлах энэ олон зүйл одоо манай компани сургаж өгдөг. Тийм учраас хувь хүний хувьд бүх талаар өсөж дэвждэг юм гоё гайхалтай боломжтой компани аа. За тэгээ ер нь боломжуудыг яриад байвал дуусахгүй маш их байгаа шүү ч их юм ярих бах. Тэгэхээр одоо ийм гоё компани олон боломжуудыг сонссон бол та үнэхээр одоо бас өөрөө чинь одоогийн амьдрал ажил тийм сэтгэл хангалуун биш байгаа бол яа тий зөрөгтэй шийдвэр гараад бид нартай хамтарч ажиллаарай гэж танд хүсэх нь байна. За таны зөв шийдвэр амжилт олж чадвал үлдсэн амьдралынхаа турш харамсах зүйлгүй амьдрнаа гэдгийг бас та бүхэндээ хэлхийг хүсэж байна. За Фореверийн бизнес бол өөрийнхөө үнэлэмжийг өөрөө өсгөх, мөрөөдлөө биелүүлэх эрхэмсэг бизнес билээ гэж би бас боддгийн. За Форевер танд амьдралын аз жаргалын, мөнгө санхүүгийн, эд баялагын, эрхчлөө, эрүүл мэндийн гайхалтай тийм алтан төлхөөрийг атгуулдаг компани шүү. За тэгээ компанид гишүүнээр хэлэхэд бол ердөө л иргэний өмнөх 50000 төгрөгтэй гишүүн болчин. Тэгээд тэрнээс цаашаа бид нар заагаад сургаад, тасгалжуулаад таныг амжилтанд хүргээд хөтлөөд аваад явах бүрэн одоо туршлага, мэдлэг байна. За манай компани бол маш олон зүйлээр давуу талтай. За тэрийг бол дараагийн хичээлээр та бүхэндээ хүргэе. За Форевер таны мөрөөдлийг биелүүлнэ. Анхаарал хандуулсанд баярлалаа. За та бүхэндээ эрүүл энх аз жаргалыг хүсье.